신 같더라 인기치니 고이안 데레 옥나 아이하들 희게 요런 수게 으르그치 우드네 아이스의 야와 누티 감동 토스지 탈나 아이니 군문 톡뜨그 그치 기르에 터치니 울게네 Хора хөгдөж уртын дууга шурам хайна Монгол бичгээр татталж шаштар түүхээ үлдээнэ Хүлгэр тойда хайж хойчин удма өсөгнө Өмсөх дэлхээ урланхан өрийн дураар жаргана төлин дуусангнаад жаргалын уухай хадааж буурлуудын ёрөөл цалгаад өргөө хотол даяаран нас буйнаан нэмж өөдлөн дэвжхэн бэлэгдэл цагаан сар айлчллаа. Таван тансаг идэ маань тавг дүүрэн яраагаад таван эрдний сүрг маань бэлчээр дүүрэн налайгаад шившиж орхисон шагаанд минь дөрвөн бэрх тороогоод шинжиж харсан бүхэнд маань Ацин савин гэрэлтэж байна. Эрхэм хүндэт үзэгчдээ уралдаан цэнгэнт дөрвөн бэрх нэвтрүүлгийн мань энэ дугаарт дөрвөн далай таван тэв даяар Монголынхон уламжилт өвс соёл урлагийг өнгөлөн тордож өрдөн бадрааж явдаг урлаг соёлын шашны зүтгэлтэнгүүд мань оролцож байгааг уламжлалын хэрэгтэн таатай байна. Ингээд Уралдаан цэнгийн дөрвөн бэрх нэвтрүүлгийн мань хоомирт морилон ирсэн багуудан бас та бүхэндээ товчхон танилцуулъя. Миний зүүн гартал зүрхэн талд мань адуучин багийн хамт олон морилон саадсан байгаа. 78 жилийн яруу гэгийн түүхийг бүтээсэн Монгол улсын төрийн шагналт ардын зураач амглангийн нэрмжит Монгол улсын соёл урлагийн сургуулийн дүрслэх урлагийн академийн хамт олон төлөөлөл морилон саадсан байна.
За дараагийн баг Шинэ Монголын шин соёл урлагийн язгуур галголомт нь байж 60-60-аар өртөөлөн 100 давуулж 1000 дамнуулсан гэгэн сайхан түүхийг бүтээж дэлхийн болоод Монголын сонгодог жүжигийг Монгол төмнийхэн оюун санааг гэрэлтүүлэн бүтээж ирсэн манай улсын драмын Эрдэмийн театрын хамт олны маань төлөөлөл Алтан үе мөнгөн үеийнхэн гэгэн сайхан түүхийг өртөөлөн уламжилж яваа өнөө цагийн өнгийн тодорхойлж 92 жилийн яруу гэгэн түүхийг түүчлэн бүтээж яваа улсын драмын Эрдэмийн театрын маань жүжигчдийн төлөөлөл марлин саадсан байна. Дараачийн баг маань Хончин баг. Монголчуудын маань Орш хүн бас нэгэн дархлаа болсон шашин соёлын залган бадрааж яваа Монголын бурхан шашинтны төв гандан тэгчлэн хийдийн хамт олны төлөөлөл Боёны садан лам ховргууд шашин соёлын зүтгэлтэнгүүдийн манд төлөөлөл морилон саадсан байгааг уламжлахад таатай байна. За дараагийн баг маань Тэмээчин баг. Монголчуудын маань өв соёлын гайхамшиг болж Өргөн олон даяар дуурсан дууны урлагийн өвөрмц гайхамшиг төрөл уртын дууган залган уламжилж яваа уртын дууны өн чуулгын хамт олны төлөөлөл оролцож байна. За ингээд нийт багуудтан амжилт хүсье. Урлаан цэнгийн дөрвөн бэрх нэвтрүүлгийн маань эхний даваа инхүү эхлэж байна. За манай нэвтрүүлгийн уламжил ёсоор эхний асуултыг та бүхэн маань өөрснөө бэлдэж ирсэн байгаа. За баг төс бүрийн асуулт бол та бүхний өөрснийхөө нэршлийн шагааг хадгалж үлдэх үү, бусдад алдах уу гэдгийг шийдэх ийм асуулт байгаа юм. За ингээд адуучин багаас эхний асуултыг асууж нэвтрүүлгийн салхийг хаглая хэмээн бодож байна. Адуучин баг Баяр Төр соёл урлагийн сургуулийн амгалангийн нэрэмжит дүрслэх урлагийн академийн Уран зураг баримтлалын урлагийн тэнхмийн ахлах багш доктор профессор Уран Чимэг Соёл урлагийн сургуулийн амгалангийн нэрэмжит дүрслэх урлагийн академийн захирал доктор профессор Уян Соёл урлагийн сургуулийн дүрслэх урлагийн академийн график дизайны тэнхмийн эрхлэгч зураач багш Ядам Сүрэн Соёл урлагийн сургуулийн дүрслэх урлагийн академийн уран зураг баримтлалын урлагийн тэнхмийн уран баримтлалын ахлах багш Монгол түмний эртний их уламжлалт их баяр ёслол цагаан сар болж байна. За цагаан сараар одоо хэлсэн хөг бүхэн бэлэгдэл хийсэн одоо үйл хөдлөл бүхэн бэлэгдэл байдаг. За тэгээ энэ бүхнээс одоо энэ дөрөн бэх тэмцээнд оролцож байгаа гурван багтаа тавих асуулт байна. За хадаг эрхэмлдэг монголчууд. Тэгэхээр хадаг барьж золох ёс гэж байна. Хадагтай золох гэж золох ёс гэж байна. Тэгэхээр энэ хоёр одоо ёсыг сайхан одоо биеэр одоо бодитоор үзүүлээд дэлгэрэнгүй сайхан тайлбарлаад ялгааг нь одоо хэлж өгнө үү гэсэн юм асуулт байна. Хатагтаа зулах нь болохоор тэгж тайлбарлаж. Монголчууд цагаан сараар золгохдоо баримталдаг за ёс. За манай улсын драмын Эрдэмийн театрын хамт олон за төрүүлж гараа өргөсөн. Магадгүй өөрийнхөө мэддэг манай багийнх бас хоорондоо ярилцсан тэр зүйлээ та бүхэндээ харуулъя. Алдаа мадаг байх юм бол та бүхэн бас уучлаж өршөөгөрөө. Хадгийнхаа амийг өгж байгаа хүн рүүгээ харуулнаа. Тэгээд эхлээд хоон дээр нь тавиад өгнө. Тэгээд дараа нь амар мэндийг нь ирээд амар байна өө сар шиндээ сайхан хүмэлж гэнэ өө. Залгадаг байх нэ. А хадаг хүчлэн хариулт адилхан л юм шиг байна. Саяны хул хадаг өгж золох нь. За одоо хадгаа өөртөө үлдээгээд зүгээр хадагтай золох ёсно. Ядам хуруундаа дотогш нь хадгаа хоёр орооч тавиад хоёр ороогоод тохоон доороос нь түшээд амар мэндийг нэрэ золгоно. Амар байна өө. А энд бол энэ хүн хамт настай хүн хадгаа өөхгүй үлдээг өөртөө үлдээх нэ гэж ойлгох нь. За бидний хариулт юм байлаа. За хариултыг авлаа. За дараагийн багууд маань за утга давхцахгүй байвал одоо та бүхэн маань хариултаа
нэмж хэлж болох нь байна. За ерөнхийдөө бол санал нэг байвал түүнийг илэрхийлээд болох нь шүү дээ, тийм ээ. За. За хадаг бол тэнгэрийн хив хуц торг дээдийн одоо өргөлийг өөрөөс дээш хүндтгсэн одоо дээдс багш заамун одоо туусан бодисоо доонор за тэгээ наашлаад бол аав ээж эмээ өвөдөө өргөдөг хүндтгэлийн одоо хив торг биед зөөлөн одоо мэдэгдэх ялангуяа одоо хөрөлцгүй эргэнтэнд нь өргөж байгаа юм тахилын өргөл байгаа маа. Ялангуяа цагаан сарын шиний нэгэнд шинээр бол шиндэгтэн заавал одоо хадаг хүлээж авч байгаа ч гэсэн барьж болно. Мөн одоо өөртөө зонгож байгаа тэр залуу хүнийг хүндэтгэж байгаа багши шавийг бас хүндэтгэж байгаа ийм бэлгэдэл. Нөгөө талаас нь бол одоо барьж байгаа хүн нь бол одоо багш таан ч юм уу одоо аав ээжтэн бол хадгаан одоо барь зологноо. Ингээд одоо зологоход бол заавал хуруун дээрч тогсон байх хэрэгтэй биш. Ер нь бол хүндэтгэе дэлгсэн ч болно. Энэ бол одоо бидний бас түүхэн уламжил байгаа. За ингэж энэ мэт одоо үйлдэлийг хийгэн одоо хадгийг хүлэн авнаа. Хадаг бол дотроо 5 янзын юм өнгөтэй. Хадаг гэдэг маань өөр өнгө гэсэн утгатай үг. Шар хадгийг бол голцоо одоо эрдэн билгийг бол бэлэгдэж байдаг. Цэнгэр хадаг бол монголчуудын тусгаалсан юм өнгө байдаг. За монгол хүмүүс бол хөх тэнгэртэй их залбирдаг. Тийм учраас цэнгэр хадгийг бол их бэлэгддэг. Цагаан хадгийг бол одоо цагаан сараар гэх юм уу эсвэл одоо төрийн хүн гэх юм уу эсвэл нэг тийм за хоорондоо нэг ам зүрсэн гэх юм уу тиймэрхүү үйлс бол цагаан хадгийг бол хэрэгэлдэг. За манай Тэмээчин багийн хариултыг сонсъё да. За Тэмээчин багийнхан энэ хоёр багийн хариулт дээр нэмээд нэг зүйлийг хэлэхэд хадагтай зологох дээр бол таарж байгаа. Хадаг барь зологох дээр бол баруун гарынхаа ядам хуруунд хадгаа хоёр ороогоод үзүүрийн газар чирэхгүй зүүн гарынхаа алган дээр тавьж тэгж зологоно гэж нэмж хэлэх хариулт байна. За. За хариулт бол тодорхой байсан гэж бодож байна. За ер нь бол асуулт тавьж байгаа баг маань ямар их сурвалжаас ямар ном судраас ишлэж чухам энэ асуултыг тавьж байгаа гэдгээ тодорхой хэлж өгвөл тун сайн. За саяын манай одоо багийн асуултанд бол манай ямаачин багийнхан маань нэлээ одоо төхүүлж хариуллаа. За. За энэ одоо их сурвалж бол одоо манай нэрт одоо угсаатан судлаач, нэрт одоо зан жанжин судлаач, Нямбугай, Ариа сүрэнгийн нарын одоо бичсэн 1992-ын төвлөөсөн Монгол жаншлын их тайлбар тойл. Монгол жаншлын их тайлбар тойл дээр одоо яг энэ хадаг барь зологох, хадагтай зологох гэдэг ялгааг тавьсан байгаа да. Тэн дээр бол манай ямаачин багийнхан бол ингээд одоо залгаж байгаа хүний тоон дээр тавила. А тэнд бол хадгны амыг залгаж байгаа одоо хүн рүүгээ одоо барьж очоод тэр хүний эрхийн хуруунд тулгаж алган дээр нь бүрэн тавина. Одоо 10 хуруугийн нь бүтээчихгүй. За тэгснийхэн дараа одоо тохойноос нь өргөж хүндэлж зологоно. Яг хадаг тавьж байхдаа бол мэдлэхгүй зологохгүй. А хадаг авч байгаа хүн маань хадгийг одоо ихэж тавиад зологож болно. А тэр чигтэн зологож болно. За энэ бол одоо хадаг гэр зологох ёс. За хадагтай зологох ёс гэдэг бол хадгны хамыг тэр одоо зологч байгаа хүн рүүгээ харуулад баруун гарын ядан хурууг хадгны ха нэг үзүүрээр нар зүү хоёр ороогоод за тэгээ хадгаан бол унжуулсан чигээр нь тохоо одоо ахмад хүний тохоноос нь өс зологом ингэж ийтсэн байсан. За за ойлгомжтой хариулт ойлгомжтой байсан. За тэгэхээр ер нь бол үнэнд төхүүлж хариулсан баг бол за манай улсын драмын эрдэмтэн театрын ямаачин баг байсан байна. За бусад хоёр баг бол Босод хоёр багийн хувьд бол асуултанд одоо дэлгэрэнгүй нэмэлт тайлбар өгсөн. За манай адуучин баг маань тавьсан асуултандаа асуултыг тань одоо нэг баг хариулж чадсан учраас та бүхэн маань асуултандаа гартсан гэсэн үг. Тийм учраас танай уян дээр дүүхэлцэж байсан тэр эрдэнэт хөлгий тань бид улсын драмын эрдэмтэн театрын ямаачин багт гардуулж өгнө. За багийн эхлэгчээ гөрж байна. За эрдэнэт төлөкт нь тод магна торгон жолоо байх алтаг бай. Эй, Ерөөл Батөр шгээ. Хүрээ! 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 Яа цаа. Тагаа даа. Тагаа.
За тэгэхээр дараагийн асуултыг одоо манай Улсын драмын эрдэмийн театрын маань Ямаачин багийн хамт олон тавих ёстой. Ямаачин баг ялалт Улсын драмын эрдэмийн театрын жүжигчин Баясаглан Улсын драмын эрдэмийн театр Гавьяач жүжигчин Хулан Улсын драмын эрдэмийн театрын жүжигчин Майдар Равжа Улсын драмын эрдэмийн театрын жүжигчин Хончин Тэмээчин Адуучин багийнхаа гишүүдэд бэлдэж ирсэн асуултаан тавья. Монголчууд эв засах өдөр гэж жилийн ямар өдрийг нэрлэж тэр өдөрт ямар үйлийг гүйцээдэг вэ? Энэ асуултанд хариулно. За тэмээчин баг маань төрүүлж хариултыг болгохоор зэрэг шалгуулж гараа өргөсөн байна. За хэлцүүлэх болов уу? Эв засах өдөр гэдэг нь цагаан сарын битүүний өдрийг хэлж байгаа болов уу гэж бодож байна. Аа тэгээд гэр бүл дотроо одоо эв ихчээсэн муудалцсан хүмүүсийн хам бол сар шинэ гарахаас өмнө эвлэрэх эвлэрсэн тийм өдөр хам болов тэгж бодож байна. За хариултыг авлаа. Хариултыг авлаа. За За дараагийн баг маань Адуучин баг маань хариултыг болгохоор шийдсэн байна. Гэмчүүд бид нар ярилцж байгаад эв засах өдөр гэдгийг бол Монголчуудын одоо жилд ганц тохиолддог энэ хаврын тэргүүн сарын шинэ нэгэнд за одоо хамгийн одоо ойр татны хүмүүс найз нөхдөдөө уцсан залгаж уулзаад за тэгээд урд өмнө байсан одоо үл ойлголцол байдгиймүү сансан бодсон байдгиймүү тэр бүхнийг ингэж гээгээд хаяад Тэгээ одоо цоо шинээр одоо сайхан чин жилийг эхлүүлдэг. Тэр өдрийг бол одоо эв засах өдөр гэж хэлдэг байхаа гэж бодож байна. Тэмээчин баг бол битүүний өдрийг за тэр эв засах өдөр гэж нэрлсэн. За дараагийн баг маань болохоор шиний нэгнийг эв засах өдрөө гэж үзэж байгаа юм байна. За манай ганд тагчлан хийдийн Хончин багийн хариултыг сонсъё та. Тэгээ манай багийнхаа ярилцаад ив засах өдөр гэдгийг битүүний өдөр юм болов уу гэж бодож байна. Аа тэгээд битүүний өдөр бол ив засахад нөгөө тамхилдаг хөөргөлөөд аа хөөргөнийхөө толгойг аа нөгөө чангалж өгөөд за тэгээд хөөргөлөө яхта тамхиа зөрүүлээд ингээд бас сулдаг бас нэг ийм бас нэг ив тайлагдлаа. Аа өш одоо янз янзын зүйл сансан болвол тэр нь тэрүүгээр ингэж тайлагдлаа гэсэн бас нэг бэлэгдэл бол байдаг бахаа. Битүүний өдөр хин нэгэнд өш гэдэг юм уу урд нь одоо үг хэл зурсан ч гэдэг юм уу тийм тохиол байх юм бол малын ямар нэгэн зүйл чанж өгдөг. Урд нь хар буруу санаж нэ тэр бүс зүйл явсан болвол тэр нь тэр урд өдрөө одоо урд жилдээ гэсэн үг хаагдаад тэгээд шинэ жилдээ шинээр бүх зүйл эхэлж байгаа юм болов уу гэж боддог. Энэ бол л монголчуудын бэлэгдэл баха гэж манай багийнхан ярилцаад энд хүрлээ. За тэгэхээр үндсэндээ манай бүх багууд маань санал нэгтэйгээр энэ бэлгийн улирлын цагаан сарын баяртай холбож ерөнхийдөө энэ эв засах өдрийг ойлгож байна тийм ээ. Асуултыг тавьсан багийн үндсэн зөв хариултыг цөмөрөө сонсцгоё доо. За. Хариултыг хэлье. Монголчууд эв засах өдөр гэж битүүний өдрийг хэлнэ. За, ил өдөр хэн нэгэнтэй наймаа арилжаа тохироогүй, хэл ам зөрсөн, наймаа бутсан, магадгүй санал зөрөлдсөн, бие биендээ нудраг хүрсэн энэ бүх гимэн цайруулж тухайн хүнэн зорж очиж эдээ шүүснийхээ дээжийг барьж очиж эв найраан олж хэл амаан ололцож буурал жилдээ хар буруу санаагаан орхиж хаврын тэргүүн сарын шиний нэгэнд бүгд ариун сайхнаар нартайгаа залгадаг байх нэ. За энэ бол
Адуучин багийн хэлсэн Монголын ёс заншлын тайлбар төлөлдөр би тэгтээ хайж олоход маш төвөгтэй газар би. Та бүхэн дараа нь дахиж уншаад нарийн чандлаад хараарай гэж хэлье. Нэг төрөнд битүүний өдр гэж Тэмээчин баг маань хэлсэн. Хамгийн харамсалтай нь зөвхөн таван хантай гэр дотроо, өөрөөр хэлбэл гэр бүл дотроо энэ асуудлаа цайруулж шийддэг ээ гэж мухралсан. Харин Хончин багийнхан маань илүү тийм ээ далайцтай бүр зорж очиж тийм ээ эдээ будаагаан барьж очиж бас ингээд санаа бодлоо солилцож эв найраан олж эв түнжингээ тааруулж тохируулж ингэдэг ийм учиртай гэж хэлсэн учраас хамгийн зөв хариулт Хончин багаас ирлээ гэж хэлж байна. Хурээ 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 Хончин багийн ахлагчийг орж байна. За, энэ бол манай Улсын драмын Эрдмийн театрын Ямаачин багийн маань тавьсан асуулт. За, Ямаачин багийн тавьсан асуултанд бүрэн дүүрэн хариулж чадсан баг учраас танах хотондон энэ сайхан Ямааг хотлуулах хэрэгтэй болж байна. За, гэдэлээ. Үйд одоо хамгийн эрэлттэй мал бол Ямаа шүү дээ. За, ноолуураар баян энэ сайхан Ямааг Танай хотон тотлуулъя. Хурээ, хурээ, хурээ. За, ингээд дараагийн баг буюу гандан дэгчлийн хийдийн Хончин багийн асуултыг болгооцгоё. Хончин баг ган тулг Монголын бурхан шашинтны төв гандан дэгчлийн хийдийн их гисгүй. Од гарт Монголын бурхан шашинтны төв гандан тэгшлийн хийдийн дэрэгдэх гандан телевизийн захирал Бямб Жаргал Монголын бурхан шашинтны төв гандан тэгшлийн хийдийн олон нийтэд харьцах албаны дарга Жасрэй Жамц Өндөр гэгийн зан вазрын нэрэмжит шашны их сургуулийн багш доктор Хизээнэс үүдэж ийм тавгийн эдээ хэвэн боо гэдэг зүйлийг монголчууд ер нь хэрэглэх болсон юм бэ. Тэр хэвэн дээр сэйлэгддэг ян занзын хээ ямар ямар бэлэгдлийг агуулдаг вэ гэж. Ямар утга учраас хэвэн боогоор засдаг болсон бэ? Хэвэн боовны одоо хизэнээс хэлсэн үг түүх гэх юм бол 1667 өндөр гэгний үеэс л хэвэн боовор тавцж эхэлсэн. Яагаад хэвэн боов байдаг вэ гэхээр хідэн уул илээсэн бэ гэдгээсээ хамаараад тедэн үеэр тойруулаад 9 үе ч юм уу тэгээд засдаг. Яагаад тав бэ гэхээр нөгөө нэг бас нөгөө ла таван тэнгэр нэгэртэл бас холбоотой. Хүний таван тэнгэртэй таван мах бодтой бас холбоотой. За, хариултыг авлаа. За, ингээд нар зүв тойроод хариулаад явъя да. За, Хончин багийн асуултанд хариулахад яагаад хэвэн боо гэдэг ингээд ер нь модонд хэвс хийлээд тэгэхээр хэвэлд учраас хэвэн боо гэж. За тэр хэвэн бовны хээ нь бол дандаа одоо өлзий хээ, түмэн насан хээ гэдэг одоо дандаа бэлэг дэмбрэлтэй хязгааргүй одоо үржих хад жаргал өлзий буйныг одоо бэлэгдсэн ийм хээг тэр модон хэвэнд одоо сийлдэг. За тэгээ голцоо 3 5 7 9 гэх мэт сондгой тавтай өрдөг. За тэрийг бол нөгөө жаргал зовлон жаргал зунгээ явхад одоо жаргал эхлээд жаргал төгсөж байгаа ийм бэлэгдлэр бол зандаа сондгой тавтай одоо өрдөг. За хадуучин багийн хариултыг авлаа. За ямаачин баг. За ер нь бол хоёр багтаага санал нэг байна. Багцаатаа хариулж байна. А энэ дээр нэмэлт гэх юм бол өндөр гэгийн зан вазруугаа үеэс гэж. А тэр үеэс гэдэг нь бол баттай ойлгомжтой. Ягаад гэхээр тэр хэвийг сийлж хийсэн хүн өөрөө өндөр гэгийн зан вазр гэдэг хүн байна. А мэдээж үлцэн хээ, түмэн насан хээ хэний бэлэгдлүүд бол ойлгомжтой. Монголчууд бол одоо орчин үед оймс, олон оймс илээсэн хүн гэж яриад байдаг тийм. А олон уул илээсэн хүн. Уул гэдэг юм гэдэг маань олонгууд одоо үе яриад явчихж байгаа. Ачаа, 30, 40 ингэ үзэж байгаа. За баярлалаа. За. За багийн хариултыг болгож сонслоо. За тэгээд одоо манай асуултыг тавьсан багийнхаа үндсэн хариултыг сонсъё. За бүгд төр ерөнхийдөө бол өндөргийн зан узраас одоо үүсэлтэй гэдэг нь бол За зөв. За тэгтээ бол энэ дээр асуулт маань өөрөө болохоро яагаад хэвэн боовор эдээ засгийг
застдаг болсон бэ гэсэн биз тээ. Одоо энэ бол яг өндөргийн өөрийн одоо мотраараа сийлсэн ганд нь анхны одоо за хэвийн бовны хэв байгаамаа. Энэ бол ганданд бол маш одоо хосгүй нандин өв гэж ингэж бол явдаг ийм хэвийн бов байна. Яг хэв байна. За энүүгээр нь бол ганд тагшлын шинийн 14-ны одоо өндөргийн одоо таалварсан өдөр бол энэ хэвийн бовроо бол хэв дарж тэрийг бол лам нартаа амьдрдаг ийм уламжил байгаа. За тэгээд анх бол өндөргийн энэ хэвийг сэлээд хэвийн бовор бол бурхандаа одоо идээ тахил өргөж эхэлж одоо Монголын соёлд бол орж ирсэн байгаа. Хэн дээр нь бол одоо түмэн наст хэ одоо янз бүрийн ийм хэнүүд байдаг. Ялангуяа одоо яг өндөргийн өөрийнхөө одоо мотраар үйлдсэн энэ хэвэндэн бол усан хэ байж байдаг. Усан хэ. За тэгээд түн дээрээ энэ цэцэг байж байдаг. Энэ нь болохоор бас яг ингээ хүмүүсийг харах юм бол нэг жоохон өөр ийм цэцэг байгаа. Энэ бол амтан зэрэг цэцэг байж байдаг. За тэгээд одоо усан хэнээс аваад үзвэл энэ хэнүүд нь бол үл тасрахын бэлэгдэлтэй ийм хэв байгаа юм. Тэгэхээр бол юу гэсэн үг вэ? Монголчуудын одоо амны хэшиг бол тасрахгүй үргэлж одоо ингэж цаашаа дээшээ дэвжиж за улам сайхан одоо өргөж хөгжихийн тухайд энэ юуг бол хэлж усан хэйг бол хийсэн байгаа. Энэ лантан цэцэг нь бол маш хортой цэцэг байдаг. Энэ хортой цэцгийг энэ дээр суулгасан нь болохоор за одоо бурхны шишний одоо ялангуяа судрын тарны ёсонд бол одоо хорт муу сэтгэлүүдийг одоо ерөндөгт хуруулж энийг бол эрдэм болохын одоо ерөндөг болгож байдаг. Бэлэгдэж альваа одоо гадны за тийм төвтгөр хорлол янз бүрийн юмнаас хамгаалахын тухайд ийм хэйг хийсэн байдаг учраас за монголчууд хэвийн бовыг одоо цагаан сараар ингэж идээ засдаг ийм ёс олончлалтай болсон байна. За, за баярлалаа. За, анх дугаар богдын маань өөрийн мотраар сийлсэн энэ одоо гайхамшигтай сайхан соёлын өв бовны хэвийг та бүхэн маань авцарч Монголын ард түмэндээ харуулж байгаа нь үнэхээр гайхамшигтай таалалтай сайхан байна. За, тэгэхээр асуултанд маань хамгийн үнэнд ойр тулж хариулсан баг байна уу? Манай багийн тавьсан асуултанд оролцож байгаа гурван баг маань бүгд сайхан жигд сайхан хариуллаа. Төрүүлж өндөр гэгэний нэрийг дурдж хэлснээр нь Тэмээчин багийг бол энэ асуултанд одоо хариулсан гэж одоо үзэж байна. За ингээд Тэмээчин баг маань за энэ халдсан цагаан хоньыг хотондон хотлоох боломжтой болж байна. Ээ хурээ. За ингээд дараагийн асуултыг манай Тэмээчин баг маань тавина. Тэмээчин баг Алтанбат Уртын дууны өн чуулгын морин хуурч Дуламсрын Уртын дууны өн чуулгын дуучин Уран Хатгамалч Сэрэглэн Уртын дууны өн чуулгын дуучин Хатанбаатар Уртын дууны өн чуулгын гишүүн. Монголчууд аян жинд хэж яваа хүнтэй тарахтаа юу гэж өрөөдөг байсан бэ? За. За манай адуучин баг төрүүлж гараа өргөсөн. Аян жинд хэж яваа хүнтэй таарсан хүн бол аян жинд одоо сайн явж гэнэ үү? Ал замаг ихтэй юу гэсэн одоо ийм бэлгтэй сайхан үгийг л одоо хэлж өрөөдөг гэж бодож байна. За, за хариултыг авлаа. За, ямар ч баг? Миний одоо өөрийн одоо үзэж харснаар жингийн цуу явж явах юм бол ямар ч айл дагта цайгаа бариад, идээ цайгаа бариад, өдөөс нь ухтаж тосоод уулзаад аян зам чинь сайн явж байна уу гэж асуугаад цай олороо дайлаад явахт нь аян замдаа сайн яваарай гэж өрөдөг. Надад нэг юм юм байна. Энэ хом шат бүх болтугай, холын зам саадгүй болтугай гэж өрөдөг бас үг бий. За, за хариултыг авлаа. За, хончин баг хариултыг авъя. Адилхан хариулт. Адилхан. За, манай хариулт. За, асуултын хариултыг та бүхэндээ сонирдуулъя. Монгол хүн аян жинд хэж яваа хүнтэй таарахтаа бол буйлаа хугалгүй, бурамтгаа сунгалгүй, ачаа нь хүнд аян зөөлөн болгөө гэж өрөдөг байсан. За, манай Ямаачин багийнхан асуултанд нэлээд дөхүүллээ. Тэгээд асуултынхаа хариулт болох шагаг Ямаачин багт өгье. За. За, монголчууд маань
угаасан бэлэг зүүч ийм ард түмэн цэнхэр хадаг бариад болсон хүм болгон л цэцэн бэлэгт ирүүлгийг тэр хадгийнхан мянцсан ширхэг тоолон урсгадаг ийм сайхан ард түмэн. Тэгэхээр аян зам таарсан хүм болгонд тухайн хүн өөрийн сэтгэлд тодорсон зохирсон тийм сайхан ирүүлүүдийг хэлдэг нь бас магадтай юм. За тийм учраас аман зөвийн их сайхан ирүүлгийг сая хэлсэн баг бол манай ямачин баг байлаа. За гэлээ. Улам их амжилтыг ирүүл. Гэлээ. Хурээ, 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 хурээ. Атан тимэн сүрэг мэн 10 түмээрээ үржих болтугай. Өрөөл уутарш гээ. Хурээ, хурээ, хурээ. Уралдаан цэнгийн дөрвөн бэрх нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Монгол төмнийхэн язгуур өв соёлыг залган бадрах гэгэн сайхан үйлсэд Монголын үндэсний олон нийтийн телевизтэй хамтдаа хүчин зүтгэж байгаа манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч хамтын өсөлт төгөлдөр хам банкны хамт олондоо нэвтрүүлгийн зүгээс баярлаж байгаагаа илэрхийлье. Сар шинийн нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч хамтын өсөлт төгөлдөр хам банк. Сар шинийн нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгалийн бүтээв талын Монгол брэнд Монгол сүүгээр дэлхийг ундаална. Сүү хувьцаат компани. Сар шинийн нэвтрүүлгийн хамтрагч Эх хорны хоон ирээдүйг бүтээлцэн оюу толгой.
За ингээд дөрвөн бэрх нэвтрүүлгийн дараагийн давааг эхлүүлэх гэж байна. За одоо бид та бүхэндээ боломж олгох үүднээс нэвтрүүлгийн зүгээс бэлдсэн морины асуултыг та бүхэндээ тавих гэж байна. Монголчууд эрт үеэс эдлж хэрэглэж явсан дээл хувцсандаа бэлэгдэл болгон зүүж явсан явуу гэгч зүйл анх ямар утгаар яаж хэрэглэж байсан бэ? Түүнийг яагаад хэрэглэдэг болон одоо хэрэглэж байгаа эсэ? Үн чуулгын Тэмээчин баг маань төрүүлж гараа өргөссөн. За явууг бол одоо альва юмнаас одоо хамгаалж цээрийн гаргаж ингэж баруун зүүн мөрөнд эрэхтэй эмхтэй хөвгтэйг одоо ингэж зүүдэг ээ гэж л одоо ойлгож байна да. За ийм байна. За баярлалаа, хариултыг авлаа. За манай багийнхан дотроо ярилцаад явуу бол далайн гаралтай тийм одоо юу гэх юм те амтан байгаад тэрний хальс одоо тэр явуу ясан юм байдаг. Тэрийг бол хөвгтэйг жоохон 3 настай энэ төр жоохон хүүхдүүдийн дээлэн зүвдэг а бас үүлний хайчин зүүсэн байдаг. Тэр одоо нөгөө үүл нь уран байхын тухайд байдг юм уу, урт настай байхын тухайд байдг юм уу, тэр цээр арилгахын тухайд л хэргэлдэг одоо эртний уламжлалтай эдл гэж бид нар ярьж байна. За баярлалаа. За ямаачин багийн хариултыг сонсъё. Явуу хүүхдийг ослын дэлээс хамгаалдаг гэдэг. Тий. Хар хил ам биш, осол эндлээс. Өөрөөр хэлбэл жоохон хүүхэд гүйж яваад бүдрэх, бэртэх тийм ээ. Тэрнээс явуу хамгаалдгаа гэж би бас бэлгшээдэг. Ир им явуу гэж бас би. Одоо манай баг бол яг хончин баг хариултыг л би зөв боллоо гэж. Санал нэг байна. Эндээ бол ер нь хончин багтаа санал нэг байгаа юм байна шүү дээ. Их их багууд маань тийм ээ. За тэгэхээр асуултын хувьд бол ийм байгаа шүү дээ. Эдлж хэрэглэж явсан дээл хувцсандаа бэлгдэл болгож зөөсөн явуу гэх зүйл нь анх ямар утгаар хэрэглэж байсан бэ? Анх ямар утгаар хэрэглэж байсан? Яагаад хэрэглэдэг болсон? Одоо хэрэглэж байгаа эсэ? Хариултыг та бүхэндээ уншиж санардуулъя. За, дээл хувцсандаа туг өстэй сүултэй байсан тухай хэд хэдэн баримт байна. За, тухайлх юм бол туг өстэй дээл Баян Улгийн аймгаас олдсон байна. За мөн тэдгэрийн одоо хүннүүгээс угшилтаа гэдгийг судлаач Ганбаатар хүннүүгийн түүх соёл номондоо дурджээ. Хүү нэгдлийн үеэс монголчууд энэ заншлыг ховцсондаа хадгалж үлдсэн нь агнсан ангийнхаа туг үсийг авч уучил гуйгаад ховцсондаа хаддаг заншилтай байсан байна. За хүннүүгийн үеийн булчнаас олдсон олдвруудаас шинжхэд ханцууны үзүүр, хормоо, зах хайвараа мөн ингэрийнхээ голоор туг ус хаддаг ийм заншилтай байж, за туг ус нь муу зүйл болохоос сэргийлэх утга агуулсан чимэглэл болж он цагийн явцад заншил нь хүүхдийн баривч буюу дээлэнд хаддаг явуу болон ховирсан, за баривчны захын ард хаддаг сэтэрхий даван унжлаг мөн одоо энэ ёс заншлаас үлдсэн байдаг юм аа. За ийм хариулт байна. Ерөнхийдөө үндсэн асуултанд мань бүрэн зөв хариулсан баг хараахан байхгүй. За гэвчих яг одоо явууг ямар зорилгоор зүүдэг вэ гэдэг тал дээр 3 баг үнэн төхөө хариулсан байна. За тийм учраас би энэ 3 багтаан тус бүр 1 хурдан алтан туурыг уян дээр нь сааж өгье. За ямаачин баг, ханчин баг. За тэгээ гараал ирж штэ одоо тэгээд. За танаах биш, танаахаас бусна. За за ямаачин баг. За, за ингээд энэ алтан сайхан туртуудыг уян дээрээ дөхөлзүүлж байгаа 3 багтаан амжилт хүсье. За, дөрвөн бэрх нэвтрүүлгийн маань ивент тэтгэгчээр ажиллаж Монголын ард түмэнд язгуур өв соёлын түгэн дэлгэрүүлэх энэ үйлсэд манай Монголын үндэсний олон нийтийн төлөөстэй хамтарч байгаа ивент тэтгэгч байгууллага Дээдин Дээд Ерөөлтэй Алтан Тариа компани, байгаль их бүтээв Талын Монгол брендинг хамт олондоо мөн баярлаж байгаагаан илэрхийлье. Сар шинийн нэвтрүүлгийн ивент тэтгэгч Дээдин Дээд Ерөөлтэй Алтан Тариа. Сар шинийн нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгальд амьдрцгай Вила Верда. Сар шинийн нэвтрүүлгийн хамтрагч Сэндли. Дэлхийг хэрэх Монгол Финтек.
Хурлын цэнгийн дөрвөн бэрх нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За ингээд дараагийн асуултыг буюу хонь буулгах асуултыг та бүхэндээ нэвтрүүлгийн зүгээс тавьж байна. За асуултыг манай жүжигчид үйлдэлээр үзүүлнэ. За үүнийг анхааралтай та бүхэн маань харж байгаад үйлдэлийг тайлбарлан юуны тухай ямар учир бэлэгдэлтэйг та бүхэн маань тодорхой хариулах ёстой. Вэ хүн чинь ойр юмуд орж гарч байгаа нь харагддгүй хүн чинь хаагур яваад хаана сүрээд ирвэ? За сүргү тарган сайхан үлдэж байна уу? Сайхан сайхан сайхан. Аа хайрхан энэ ур тайрхандаа гараад гүн манай энэ хавд ирэн ойр дүзгдээгүй нэг сонин өнгөтэй амттай таарлаа. Цав ойр дүзгдээгүй. Хөө тийм ээ. Ууланд явж хагаад ганган хөөхөн арчаад ойр дүзгдээгүй амт ингээд андуурчин биш үстэ. Ямар юм харчихаа да? Ангиж андуураад амт нь харцсан биш үстэ гэж байна. Өчи хардэйн. Энэ байдал нь говь нутгаас л дайж ирсэн амт юм ээ. Чи эн Али Пэ бурхан минь чи та чи юу вэ чи нэ бурхан минь чи ирвсний арьс юм шүү дээ юу энэ ирвсний хаарсыг надад өгөх юм уу за тэг юм хангай дэлхийг ишгэ хайрлаа энэ жил моо өвгөн ах нь ол зомог ихтэй явах за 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 тийм байна да тийм байна та ч нэрэм ангийн тэнгэртэй сайхан үн шүү. За махад. За. Та хэд хоног уулаар яба орж гарч харагдахгүй. Өөр баг 7 8 хоноллоо. Бай галдаа өрөг мөн өхөө. За. Эндээс Монгол анчны цээрэлдэг ямар зүйлийг үзүүлсэн бэ? Улсын драмын Эрдмийн театрын Ямаачин баг бол төрүүлж гараа өргөлөө. За. Эндээс ажиглаад манай баг хоорондоо ярилцаад энэ орж байгаа айл да ангийнхаа буута орлоо. Аа тэгээд дээрэс нь төрүүлж айлын ийцэн хүрээгүй тэнд шууд гард төрүүлж хурж байна. Хутгтаа гараараа мах өглөө. Буруу суусан байна. Аа хит хутга бүснээ суглалгүй айлд орсон. Орсон хойноо эдэн төрхийн тулд хутгаа авч ирсэн. За тэгээд тий бурхны өмнө айлын хоймрт ангийн үс гаргасан. Тий. За тэгээд цэгмэд ихч маань буруу сууж байна. За тэгээд тий. Домба буруу харуулсан. Тий, домба буруу харуулж тавилаа. Домто цайгаа гал руугаа юу. За хэн цам бах маань бас ороод буруу өвдгөн дээрээ бохирч сууж байна. Уул нь үуднээс орж ирэх муу муухай хаах гэж баруун өвдгөө босгож зүү өвдгөн дээрээ суух ёстой. Тэгсэнгүй. За тэгээд иймэрхүү их алдаанууд л гарлаа да. Ер нь бол тэгээд Монгол амчин хүний хамгийн их цээрлэх зүйл бол хүйтэн зэвсэг өөрөөр хэлбэл буу тийм ээ. Буу шидмээ айлын герт авч ордгүй нэг том ёс вий. Тэгээд бас дархан цаацтай амтан агнчглаа штэ тийм ээ. За за одоо Тэмээчин багийн хариултыг авъя. За үндсэндээ тийм манай хэлхэж нэмээд үүсэг хэлчихлээ бас. За Ямаачин багийн одоо хэлсэн тэр олон цэрүүд бол мөн. Гэхдээ нэмэх нь тэр ойрд үзэгтэйгүй гүйсэн юм уу ингээд явсан ганц амтныг агнсан нь бол цэрэлдэг зүйл гэж би бодож байна. Та бүхэн маань за миний хариултыг сайн сонсороо. За гэхдээ энд бол би асуултаа тавихдаа саяын үзүүлбэрт Монгол анчны цэрэлдэг ямар зүйлийг үзүүлсэн бэ гэж байна. Монгол анчин хүн эртнээс нааш баримталж ирсэн олон цэрэлэг ёс байгаа. За үүнд нэгдүгээрт онцгой содон өнг зүс хэлбэртэй ан агнах. За шин нутагт шилжиж яваан амтан. Өөрөөр хэлбэл тэр нутагт урд өмнө үзэгддэггүй байсан ан амтныг агнах. За монголчуудын одоо шүтлэг бишрэлийн ёсоор бол ан амтан газрын эзэн азны буюу улс авдгийн мэдлийн юм. За тийм учраас тэрийг одоо хөөр бах болгож одоо ингэж ярих нь бол анчин хүнд бол төдийлөн зохимжтой биш юм. За тийм учраас харин ч газрын эзнээс уучлал гуйж гинэ намжилдаг. За ийм ёстой юм байна. За тэгэхээр хонь буулгах асуултанд бол ерөнхийдөө тун дөхүү хариулсан баг бол за манай соёл урлагийн эсрэгүүлийн адуучин баг байсан. Гарцааг вэ? За ингээд халзан цагаан хоньыг
адуучин багтай гардуулъя. За хоньон дээд. За. За ингээд нэвтрүүлгийн зүгээс та бүхэндээ боломж олгож ялалтан төтлүүлэх дараагийн асуулт буюу тэмээ буулгах асуултыг мөн одоо би жүжигчлсэн хэлбэрээр хэлнэ. За анхаарлаа хандуулаарай. Сайн байна уу Самбаха? За сайн байна уу хүмүүс. Өдрийн мэнд. За. За. Сайн уу хаа уучлаарай. Саяхан юу ясан ч тээ. Таны 80-ыг тэмдэглэж манай ургийнхан чинь жигтэйгийн сайхан юм болоо үст тээ. Таа ч нэр удамдаа хүндтэй үе юм аа. Тэгээд зарим улсад бэлгээ өгөөгүй юм байлээ шүү дээ. Ма. Тэ. Өшөө юу өглөөд байж? А тий. Ма. За. Чи юу болоод байна энэ чи аа? Намайг дамжуулаад өгөөрэй гэсэн юм аа. Тэгэл та чи ерөөсө гэртээ байхгүй юм байна шүү дээ. Уул гадаар тэнэд явчихын. Аа. Яа. Манай хүмүүс өгч байгаа юм уу? Тий, тий, тий. Би тэр шин шото нэг бүрээ танихгүй өнөр бүрээгээ танихгүй баян гэж болж байна дээ. Уулаар тэндгээ байлаарай. За төрүүлж хариултыг болгох боломжийг манай гандан тэгчлэн хийдэм байн. Хончин багийн хамтлал өөртөө олж авсан. Хариултыг сонсъё. Тэгээ саяны үзүүлбэр дээрээс харахад нөгөө хамгийн гол харсан юм бол монголчууд энэ мэдлэл хүндлэх ёс гэж байдаг. Тэр зүйлийг бол нийлэн алдаатай харагдчих байна. А тэгээ хүнд ахмад тастай хүнд одоо билэг ч юм уу эсвэл хадаг ч юм уу барихтаа мэдээж хүндэтгэж хоёр гараараа бол барьж ингэж хүнд насыг хүндэтгэж билгээ бол өгдөг. Билгээ өгөхдөө буруу гараараа өгсөн гэдэг л хэлсэн. За дараагийн хариултыг улсын драмын эрдэмийн театрын баг хариулна. За хамгийн том энэ дөрөөс хамгийн том баримт бол ерөөсөө ямар ч хүнд ер нь бол энгийн хүнд ч байсан те дүү хүнд ч байсан өгдөө билэг өгч байгаа бол хүндлээд хоёр гараараа өгөх хэрэгтэй. Тэгээ салгаа гараараа өгч нь бүр. Галын дээгүр ширээний яг одоо энэ бол яг нэг одоо бол баян хийдэг болсон зүйл бараг шаху болчиход байгаа. Тэгээ энэ ширээний энэ дээгүр ингэж бараг юм өгөлцөж авалцдаг гэж ер нь би сонсч байсан. Хамгийн том алдас хийж байгаа зүйл бол айлын голомт руу хөлөөж ийж сууж байна. За. За дуучин багийн хариултыг сонсъё. Тэгээ энэ бүгд төр нэмэт хэлэхэд ахмад түнийөөс нь хуруугаа гоцоолгож ингэж зандарсан маягаар хэлсэн. Энэ бол ерөөсөө хизэж хийж болохгүй зүйл гэж монголчууд үздэг ахмад түнийг дандаа хүндэл шаардлагатай байдаг. Тэгээ суудл нь болохоор бас айлд орж ирчээд хөлөөж ийгээд гал руу хөлөөж ийж суусан бол бас болохгүй зүйл. Тэгээд эмэгтэй хүн бас буруу нөгөө талд нь сух хөстэй байсан байх гэж бодож байна. Бусад багттайгаа санал нэг байна. За, онцгойлж харсан зүйл байхгүй юм байна тийм ээ. За, ер нь хэлчихлээ юм хөөд. За, тэгэхээр би та бүхэндээ хариултыг хэлж өгье. За, энд ёс соёл, ёс заншилтай холбоотой ямар алдас гэж үзэгддэг зүйлүүд харагдсан бэ гэдгийг та бүхэн маань хэлэх байсан. За, айлд эд юм эсвэгөөс бэлэг хөргөж яваа хүн түүнийг доод талдаа тавихыг зэрэлдэг. Заавал дээд талдаа тавьдаг нь тэдний хүндэлж буй тэмдэг юм байна. За мөн альва хүнд юм өгөхдөө хоёр гардан өгөхөртэй. За мөн айлд нөмгөн орхийг цээрлэн. За энийг анзаарсан баг хараахан байсангүй. За бэлэвсэрсэн одоо уу гашуу тайлаагүй үедээ л одоо монгол хүн нөмгөн явдаг. За ийм учиртай юм байна. За саяын жүжигчлсэн тоглолтод өөрөөр хэлбэл та тэмээ болгох асуултанд маань дөрвөн баг маань за үндсэндээ бас олон алдааг нь олж харж монголчуудын манд одоо зан заншил ялангуяа мэдлэх хөндлөх ёс айлд ороод одоо үлдэх эсвэлдэх цэр ёс заншлын талаар нэлээд дэлгэрэнгүй бас хариултыг өглөө. За гэхдээ бас асуултанд тавигдсан гол зүйлийг тодорхой хариулсан баг хараахан гараагүй учраас уян дээртэн дүү хийлгэх тэр атан тэмээг авах баг хараахан гарсангүй хэмээн үзэж байна. За ингээд нэвтрүүлгийн зүгээс ямаа буулгах асуултыг та бүхэндээ тавих гэж байна. Та бүхний өмнөх ширээн дээр нижгэд байгаа. За энийг та бүхэн маань юу гэж нэрлэдэгв? Тал талуудын юу гэж одоо нэрлэдэг тэр нэршлийн бүгдийн та бүхэн маань үнэн зөв надад хариулж өгөх нь байна. За. За асуулт нэрлэе. Энэ шант, хонгтой шант гэдэг шагаа ч юм уу гэж нэрлэдэг. За энд бол шагаа. Энэ одоо энэ шанттаас олоо шагааг авдаг. За монголчууд хизээч одоо энэ махыг одоо идээд шагаагийн салахгүй хэзээ ч хайдаггүй шагаагийн заавал шалгаж аваад шагаагийн цэвэрлэж одоо маш гоё цэвэрлэж энийг бол одоо уламжлалт зан үйл тоглоом наадмаа хэрэгэлдэг. За бидний харж байгаа бол энэ одоо морь ямаа тэмээ хонь. За морийг бол
гүү эр одоо морь гүү гэж энэ энэ одоо мөс нь урагшаа хоошоо харснаар нь морь гүү гэж ялгадаг. Тийм ээ, тийм ээ ч гэсэн. За ийм хариулт байна. За, за хариултыг авлаа. За, улсын драмын эрдмийн театрын Ямачин багийн хариултыг болгоё. За, би асуултыг ойлгохдоо шагааны 6 талыг нэрлээл гэж ойлгосон. Морь, тийм ээ, яма, хонь. Тэгээд одоо энэ чинь онх гин ингэж буухыг нөгөөдх нь одоо юу гэдэг юм бол энэ чинь хонхтой шант гэдэг та. За, тэгээд бүтүүлгэр онх, хонх гэд нэрлэчихье. Баярлаа. Ер нь бол энэ шагааг саний нөгөө хонхтой шантнаас салгаж явна. За, тэгээд 6 талын нэрлэхэд бол морь. За, баруун тишээ хэрэгснэр нь бол эр морь гин. А зүүн тишээ хэрэгснэр нь гүү гэж байгаа. Тэгээд морь эсрэг талын тэмээ, нөгөө талыг энэ яма, ингээд хонь. Тэгээд одоо энэ морины энэ толгойн талаар буусны нь бол хонх гэдэг аа. А энэ талын нь болохоор им хонх гэж ярьж байна уу? Им хонх. Им эр им эр им гэж нэг ялгадаг гэдгийг л нэмж хэлжээ. За, манай өн чуулгын Тэмээчин багийн хариултыг сонсъё. За, ерөнхийдөө адилхан. Гэтэ ингээд буусны зарим юм шагаачд бол зарим өхөр буулаач гэдэг. Аа, тэгээ ингээд 90 хонх им хонх гэдэг ингээд. Зарим газрууд өхөр буулаа гэж бас гэлж сонсож байсан юм аа. За. За, би хариултыг та бүхэндээ хэлж өгье. За, богмал зэр гөрөөсний энэ хонт чөмгөнд нарийн үзэр талд нь байх туруутай залгах үе мөчний холбоосыг шагаа гэж нэрлэдэг. За, энийг бол Монгол хүмүүс бүгд мэднэ. За, уул ясан 6 талтай байдаг. За, 6 тал нь тус бүрийн нэршилтэй. За, энэ нэршлийг нэрлсэн их сурвалж бол Эрдэмтэн зохиолч Лодонгийн Төдөвгойн Монгол шагаа гэдэг номноос авсан байгаа шүү. За, тэгэхээр одоо та бүхэн маань сонсороо. 6 талтай. За, гүдгэр талын бүг, хотгорыг нь цэг, босоо сэртэнтэй гүлгэр тал буюу манайхны ярдгаар нөгөө морь талыг бол туухай буюу та. Түүний эсрэг чихэн хэлбэрийн хонхорхойтой талын алц буюу тэмээ гэж нэрлэнэ. За, онх буун гэж ярддаг тийм ээ, босоо. Онх бол 2 талтай. За, гүдгэр талаараа буусан онхыг бол онх буюу дэнхч гэж зарим одоо газар нутагт нэрлэдэг юм байна. За, гүдгэр талаараа буусан онхыг бол эр онх. Онтой үзүүр талаараа буусан онхыг бол им онх буюу им дэнхч гэж нэрлэдэг. За, ийм учиртай юм байна шүү. За, боёнт малын маань одоо хишиг буйны нэг монголчуудын маань уламж тоглоом наадганы гол хэрэгсэл шагаа гэдэг зүйлийг мэддэггүй монгол хүн байхгүй. За, гэхдээ яг сая харахад бол бас бүрэн дүүрэн мэддэг монгол хүн ч гэсэн цөөхөн болтой юм байна. За, гэхдээ та бид бол уламжлалт нэршлэр нь бол мэднэ. Шагаа нясалдаг, шагаагаар тоглодог монгол хүн бүхэн л одоо энэ шагаагаа багасаа нэрлэж тоглож ирсэн. За, тэгэхээр та бидний нэрлэдэг хонь, яма, морь, тэмээ гэхээсээ одоо гадна бас нэрлэдэг тэр уламжлалт Монголын эртний нэршлийг би та бүхэндээ болоод үзэгч олондоо одоо хүргэж таниулсандаа таатай байна. Энэ асуултанд бол манай 4 баг маань ижил тэнцүү сайхан оролцсон гэж үзэж байгаа учраас та бүхэндээ 4 ямаг сөрөгдтөн нийлүүлж өгье. За, багийн ахлагч нар маань. За, яман сүргээр сүргэн баяжуулж байна. За, Урлаан цэнгэд дөрвөн бэрх нэвтрүүлгийн маань шийдвэрлэх үе үндсэндээ эхэлж байна. За, нэвтрүүлгийн зүгээс 50 асуултууд үндсэндээ дуусаж одоогийн байдлаар адуучин баг маань за, нэг хонь, нэг ямаг хотондон хотлолсон байна. Ямаачин багийн маань хувьд за, 2 морь, нэг тэмээ, нэг яматай. Хончин багийн маань хувьд за, нэг морь, 2 яматай. За, манай тэмээчин баг морь, нэг хонь, нэг ямаа хотлолсон байгаа юм байна. Одоо ялагч ганцхан асуултны дараа бараг тодорхох гэж байна. Та бүхнийг ялагч болох боломжийг одоо танай хөгжөөн дэмжигчд маань та бүхэнд маань бас авцгарнаа. За, манай Монголын ард түмэн маань бүгдээрээ дуучин, хуурчин, авьяас бэлэг төгөл төр ийм сайхан ард түмэн.
тэр дундан эрдэнэт сайхан сүрэг, таван эрдэнийн сүргэн магтан дуулдаггүй монгол хүн гэж байхгүй. Таван хөшүүн малан магтсан хамгийн олон дууг аялж өгсөн нэг хөгжүүн дэмжигч маань тухайн багт хэрэгтэй байгаа шагаг юм. Сонгож авах эрхтэй болж байгаа. За тэгэхээр дууга бүтэн дуулахгүй. Шууд эхний мөр явлаа. Дараагийнх нь залгаж аваад дуулна. Гатсан тохиолдолд хасагдах нь байна шүү дээ, тийм ээ. За ингээд таван хөшүүн малын тухай дуугаар манай хөгжүүн дэмжигчд өрсөлт хийнэ. За явлаа. Охном болвол замын хараалхатай. Заавалсан. Хөрхөн халуу. Гэнгэрийн удамт ямаан сүрэг маань Ичлээн өрхөнгүй ч яваа. Галуун цуваатай хангаан үүд талд Билчэрийн чимэг маннай мал. Толон холын тоосонд хиймэр зүггүй наадам. За хөрхөн халуун бол байж болно. Борлог мохороро. Холосог үдэлтэй борлог байна гэдэг. Ам ям ям. Томбон туратай. За боллоо. За. За та суучж болох нь байна. Цагаан. Сонхон зэрэглээд хоймэн. Ирх цагаан ишгдээ. Хайртай да хайртай. За гайхамшигтай. Эрдэн засхаа. Завсан баярлаа. Хавь хавь гүгээд л харай дүрлэн мөргөлдөөд л. Нарийн яманы тухай. Хонхэй. За нарийн сайхан хэр заавлаа. Зэ алаас холий замээ. Айдэржин чин. Алсаа. Урд хөндөгөр удаан байдаг, хой хөндөгөр хонгортон байдаг, ширээ бүгдээ ширмэн цавтай шилдэг ашиг шаан. Ар хөвчэн унгаа гэд арвч. Адуучин авийн хүвилээ. Алтан уулын өндөрт нь ахтамарын сольднаа гэж байна. Миний аа. Гажаахан зохиоч уу гайв. Адуучин хүн. Дөмөө. Хөлөнгөр аллад хөрхөн жоро хөндөлж давхаа. Ээж минь тэмээч миний ээж тэмээч. За байж болно. Номон зэнхэр дандан хүрний удамтай нор хөрөн хонгор зэрдийн угшилтай. За болсон. Зандан шогч морьтой сан гэд манай нутгийн нэг дуу. За. Зандан шо. Утлаар утлаар хонин сүрэг гэд хон. Жаахан шарга. За жаахан шарга болж байна. Жонн хонгор. За жонн хонгор давтагдсан. За. Тэмэн жингийн тэргүүн цуваа. Хоёр халуумроо. Тэмцээнд манай оролцогчд маань үнэхээр одоо сэтгэл зүтгэл гаргаж, оюун ухаанаа шавхаж, гайхамшигтай сайхан үзүүлбэрийг бидэнд үзүүллээ. За одоо би дуугаар уралдуулах юм бол магадгүй өнжин хонон та хоёр маань өрсөлдөж болохоор ийм одоо урын сантай авьяас бэлэгтэй хоёр байна. Одоо зүүр цэцэн үгээр оролдъё. Буянт малын тухай маш олон зүүр цэцэн үг байгаа. За явсан. Эхлье. Ихэн хээр алга бол унган шээр алга. Мал тижээвэл ам тусна, хүн тижээвэл толгой цуснаа. За. Адууны алгаас аягны алга. За. За ялагдлаа. За. За манай хөвжөнд дэмжигч маань одоо багтаан хэрэгтэй байгаа шагаа гав. Тэгэхээр танад тийм ээ. Тийм ээ. За. За энэ сайхан атан тэмээг багтаан аваачиж байна шүү. За баяр хүргэе. Улам их амжилт. Урлаг төрөлийн дээдийг хүсье. Та бүхэнден хүргэж байгаа уралдаан цэнгэнт дөрвөн бэрх нэвтрүүлэг маань Өв соёлон залган бадрагч эрхэм сайхан зочдын маань хамтаар Монголын үндэсний олон нийтийн телевизийн 600-ийн студиэс ийхүү та бүхэндээ хүрч жаргаж байна. За ингээд өнөөдрийн манай уралдаан цэнгийн дөрвөн бэрх нэвтрүүлгийн ялагч болж хоймортон дөрвөн бэрх хотлуулсан манай
уламжилт өв соёлыг манлайлагч уртын дууны өн чуулгын хамт олны тэмээчин баг мань ялагчаар тодорч байна. Хурээ! Хурээ! Олон нийтийн телевиз болоод энэхүү уралдаан цэнгийн дөрвөн бүрт нэвтрүүлгийг хамтран зохион байгуулж байгаа ивэн тэтгэгч байгууллагуудын шагналыг гардуулж өгч байна. Өв соёл маань бадарн дэлгэр болтугай. Монголын маань өв соёл мандан бадар болтугай. Монгол хэмээх нэгэн нэрийг ертөнцийн чихнээ дуурсахын төлөө өөрснийхөө авьяас бэлэг оюун ухаан эрдэм бүхнийг дайчлан ажилладаг манай өв шашин соёлын гайхамшигтай зүтгэлдэнгүүд нэгэн дор хуран чуулсан цагаан сарын маань уралдаан цэнгийн дөрвөн дэх нэвтрүүлгийн дугаар ийм хүү өндөрлөж байна. Та бүхэндээ хүргэж байгаа дөрвөн дэх нэвтрүүлгийн маань жаргал аялгууг хүргэж энх мэндийн цэнхэр хадагтай хамтдагж Ерөөл бэлгийн дээдийг дуу хураараан дамжуулан хүргэх эрхэм уран бүтээлчид 92 жилийн гэгэн сайхан түүхийг бүтээж Монгол төмөндөө дэлхийн сонгодог болоод Монголын мань сонгодог бүтээлийн охид ээжийг дэлгэн барьдаг оюуны соёлын бамбар болсон улсын драмын Эрдэмийн театрын мань өдгөө цагийн өнгө төрх болсон уран бүтээлчдийн сэтгэлийн мэдшилгээг өргөн дэвшүүлж энэхүү нэвтрүүлгийн жаргая. Хатган цинхэр тэнгэрийг эвхэн золгох учрал дээр хатан өвлийн жаврыг хураан золгох ёроол дээр хөх Монгол даяараа дээдлэн өргөх цацал дээр хаврын тэрвүүн сар жаргал цацруулсаар айси эрхчлийн төргийг итгэлийн өнгөөр сүлж эдээ шүүсний хэд иргэд эрхэм цэсэг залрах Аа ичиитэ Тэнгэрийн өнгөтэй хадганд ерөөл барьж үнсүүлэрэ тэргүүн сарын шиний нэгэндэ энх минь золгоорой Хатуу үл харьж өрн хавар айсв Хамаг бэрхшээл үлдэж ухтах баяр айсв Дорнын зурхаагаар мөрөө гаргаж долоон бурхандаа дээжээ өргөж дээдс үгддөө хүндэтгэн золгож Дүүрэн жаргалтай төвшин амглан сар шиндээ сайхан шинлэрээ Дэлгэр сайхан сэтгэлтэй дээл бүсэн гоёлтой дэлхий тэнийн баясгалантай дээдс нялхаст бэлэгтэй хоймортой нарны бурхадтай хажуудаа насны бурхантай эрүүл инх саруул сайхан эрч дүүрэн сэтгэл төвшин Монгол төмөн минь сар шиндэн сайхан шинлэрээ